хэд хэдэн бас тодруулах юм байгаа юм санал хэлд юм уу. Ерөнхийдөө зөвхөн хүн амын удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах гэдэг энэ одоо агуулгаар нь бол энэ тогтоолын төслийг бол дэмжчихмээр байгаа. Гэтэл тогтоол нь хүн амын бодлогын асуудлууд холилдоод ороод ирэхлээр бас дэмжих бас боломжгүй юм шиг болгодод байгаа. Яг хүн амынхаа удмын сангийн аюулгүй байдлын толготой асуудлыг энэ тогтоолоо оруулж гаргаад хүн амын одоо тэр бодлоготой холбоотой асуудлыг нөрхөөд дараагаар нь тэр гэрүүлийнхаа хуулмууд бусдад асуудлаар нь зохицуулаа явах юм боломжтой юм л үү харж байна. Хоёр дахь асуудал нь бүтцтэй холбоотой асуудал дээр би бас дэмжихгүй байна. Одоо бол манайд бүтц бол багтаагүй. Гэхдээ ажлын уялдаа холбоог сайжруулах асуудлууд байна. Манайх одоо яа гэвэл соёлын тухай хуулинда энэ угын бичих хөтлөгт холбоотой асуудал соёлын тухай хуулинд оруулсан юм байлээ. Монголчуудын одоо өв уламжлал гэдэг утгаар нь ойлгоод тэгээ соёлын тухай хуулинд оруулт. Тэгээ соёлын яам энэ ч юм анхаардаг бо анхаарал хандуулдаггүй. Гүн хүчч одоо байхгүй. Тэгээд энэ ургийн бичгийг чинь хэрэгжилтэнд одоо хэрэгжүүлэх асуудлыг боловсруулах ямаар үснэ гэдэг. Ингээд энэ уйл ажлын уйлтай холбоо төрийн байгууллагуудын ажлын уйлтай холбоотой асуудлууд байга. Хиний шиг үүрэгт байх үү гэдэг нь асуудлыг энэ зөв шийдчихмээр байна. Хэрүүлийнхэн тухайн хууль дээрээс угийн бичиг хөтлөгч нь бол иргэн бүрийн үүрэг гэдээ байгаа юм л да. Тэгээд одоо хэрэгжихгүй яваад байгаа. Хоёр дахь асуудал нь тэр ургийн овог одоо шинжлэх асуудлыг ахиж одоо ярих уугүй юу гэдгийг. Бид ч бол 10 гаруй жилийн өмнө бүгдэрэл одоо мөнх цэцэг гişүний ургийн овгийг авсан шүү дээ. Бүгдөрөө дийлэнх нь борчгон овогтон болцсон. Тэг одоо дахиад энэ одоо овгийг одоо шинжилж хөө дахиад одоо энэ чин иргэдийн бичиг баримт өөрчлөгдсөн ахгүй асрах одоо бас цаг завлаа зарцуулна. Энийг одоо ирж хамаар. Гурав дахь асуудал нь тэр хүн амын бодлоготой олон бот асуудал нь өөрчлөлөд мөрийн хөтлөрт бол зүгээр олон өрх олон ам бүлтийн өрхийг татрын бодлоор дэмжинэ гэсэн юм зорилт бол орж ирсэн. Тэгэхээр энэ орон сууц толботой асуудлыг нь болоод эсвэл бүр одоо хасаад хойшлуулъя, гэрүүлийн хуулинд оруулъя, эсвэл оруулнагүй бол орон сууц толботой асуудлыг нь хасаад орон дотор өрхийн чин зэрэг шин 1 минут нэмж үгэ. Яг хэрвээ дэмжил одоо тэгээ байнгын ороо дээр бол ярих болов. Хэрвээ байнгын орон дээр ярих юм бол тэр хүн амын бодлоготой холбоотой асуудлыг энэ удаа бол орхиод нийгмийн хамгааллынхаа бодлоготой уялдуулах, гэр бүлийнхээ хуультай уялдуулах чиглэлээр бол дараа нь жичүүл ярьж болох юм. Заавал одоо энэ удмын сангийн холбоотой асуудал, хүн амын бодлогын асуудлыг оруулаад 6 ам бүлээс дээш одоо ам бүлтэй өрхийг орон сууцчлуулах гэж одоо бид ярьмаар гоо. Хэрвээ олон ам бүлтэй өрхийг дэмжих бодлого баримтлан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусцсан ам бүлийн тооноос дамааруулаад одоо татрын хөнгөлөлт хөлөөт одоо өзүүлнэ гэсэн мөрийн хөтөлбөр бид тусгасан шүү дээ. Энэ одоо зорилттой хайр солиож явж байна. Эсвэл ерөөсөө энэ хүн амын бодлого толготой асуудлыг хасаад гэр бүлийнхээ хувьд бусад нийгмийн амгалын бодлоготой уялдуулж явах юм. Ингиж явнаг бол одоо бас энэ тогтоон төслийг дэмжих одоо боломжтой гэж үзэж байсуртай бол байна. За, Тэмүүлэн гүшүү. За. За, Чинзүрг гүшүүд баярлалаа. Тэгэхээр бид нар яг тодорхой таны хэлсэн сандуудыг бол одоо байнгын орон дээр хилцгсгэн дэмжсэний дараа бол одоо өөрчилж найруулад одоо хийгээд явж болох баха. За, ерөнхийдөө түрүүн бас Сүхбаатар гүшүүний хэлсэн саналч байгаа. Бид нар бол ерөнхийн 1-3 дээр бол энэ хэрэгжлийг хангах удирдан зохион байгуулагч гэдэг юм хэлтэх үүрэг би төрийн бүтцийг бий болох гэдэг томьёолоор оруулж гисэн. Ахуй хүний ихтгэл үнэлт бол яг зүгээр мэрэгжлийн судлаачтай хэлж байгаагаар аюулгүй байдлын зөвлөлдөр гэдэг юм уу тодорхой хүрээлэнгийн статустаагаар ямар нэг байдлаар тогтвортойгоор байнгын байх төр институц бүтцийг бол бий болох нь зүйтэй л гэсэн саналыг бол хэлээд байгаа. Тэгэхээр бидний энэ бас бид нар бас энэ асуудлыг хилцүүлэх явцад шийдэд явж болно гэж бол бас харж байгаа. За, саяын ерөнхийдөө одоо бидний энэ орж ирж байгаа тогтоолын төсөл маань бол гол үндсэндээ 91 оны ерөнхийлөгчийн 65 дугаар зарлигаас хойш гарч байгаа ерөнхий цогц нэг юм бодлогын шийдэл болох гэж л хийж байгаа одоо баримтч байгаа. Тэгэхээр энэ дээр бол саяын тэр сэргийлэх одоо цус ойрлох буюу удмын санг хамгаалах энэ гол үндсэн гурван арга хэмжээг бол гуруулан гин авъя. За, угийн бичиг болоод овгийн нэштэй асуудлуудыг шүндэж явъя. Гэхдээ мэрэгжлийн судлаач нар бол энэ шийдвэр гаргаад цааштай ямар арга хэмжээ авах бол шийдэд явах байх. За, энэ асуудал дээр ч гэсэн одоо энэ генетикийн судалгаа шинжилгээг хөгжүүлэх гэдэг юм уу генетик хөгжлийг дэмжих асуудлууд тусах гэж орж иж байгаа. Дээрээс нь одоо юу гэдэг юм мэрэгжлийн бүтэц болсон учраас эрүүл мэнд нөхөрчхүү гэр бүл хүн ам дотоод гадаад хилжилт хөдөлгөөнч гэдэг юм уу асар том одоо олон салбарын уялдаа холбоог хангах нь зайлшгүй шаардлага бол байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ тогтоол бол ерөнхийдөө бүх энэ хүн амын удмын санд нөлөөлж байгаа энэ гол асуудлуудыг энчээ базаж тавиад энэ дээр цаашдаа бид нар анхаарах цаашид одоо зураглалыг бол энэгээр бий болгож өгч байгаа л гэж таа бүх манаас ойлгоорой гэдгийг бол хүсэх байна. Тэгээд
одоо ч энэ сая энэ хүн амт холбоотойгээд аваад үсэх юм бол яг өнөөдрийн байдлаар бол бид нар төрийнхөө бүтц дээр ч гэсэн ер нь бол нэг анхаарах зайлшгүй шаардлага бол байгаад байгаа. Сая энэ чинь соёлын яам гэдэг одоо жинзэр гүшүүний хилдэг яг энэ ургийн бичгийн зөвхөн соён гэрүүлэх зүйл гэж ярьж байгаа. Сурчлах гэдэг юм уу, ухуулан таниулах гэдэг юм уу. А буцаад анхан шатан дээр очихоор За. Гүшүүд асуулт асууж хариулт авч дуслаа.